нэвтрүүлгийн ивент этгээч Хаан банк эрхэм таны этгээл танд. Монгол орны хон 400 800 зөвхөст Хаан банктай хаяа залган айсан суугаа Монгол төлөө саврын тэрүүн сарын нөгөө нэг байрны жижиг өрөө төрүүлсэн хоёр залуу байна. За тийм. Тэр байрны чинь том өрөөг нэг настай хүн төрүүлслээ гэж чинь. Яа ашгүй дээ. Бүр ууц хүн дараа ууцны мөнгө хаанаас олоод таа гэсэн. За ашгүй. Чи тэр өгөн дээр очиод тэгвэл байрны хамгийн яваа тэр. За. Тэр өгөрөө бүгд нэг ууц авъя тийм ээ. Тийм ээ. Ууц авъя тийм ээ. Тийм ээ. Тийм бүр сэтгэл онгойчлаа. Ашгүй ашгүй ашгүй. За би тэгвэл явла. За. Хороолын эцэд байгаа. Нэг өрөө байраа төрөөсөх амт нүзүрчээд ирэх үү. За тэг тэг тэг. За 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 ашгүй. Иргэд уулзъя хоёул. За яа. Хуайтаа. За цагаалаар сайхан болноо. За болж байна мэдв. Эхч бас өөрөө чи арай жоохон жижигдээ гэрэн да. Юу жижиг юм бага? Тоон шиг мөн оюутанд бол энэ нэг матрас хоёр аяг бол хангалттай байх тээ. А? Чи та тэгээд бас ийм жижиг гэж өмнөөсөө жоохон ярьчих л да тэхөө. Юу гэж ярих юм бэ? Би ч юм хамгийн хямдараа л яриа байх тээ. 300 гэдэг аа тий. Илүү яа тий. Эхч одоо юу сууч болчих вэ? Би танд яг 11,250,000 засаг ингээд орчихдгүй гэж. За цагч ажилтгүй заа юу. Чи зүгээр л мөнгө өгөлөө өгөхгүй бол бол цаагур чи төрөөслэх гэсэн юм зөндөө юм заа. Чи гүйж штий тэхөө. Болвол. Би танд нэг ирцор оруулах юм. Тийм байхгүй шүү дээ. Ээ, үгүй. За болоо, цаагаар чи төрөөслөх хүмүүс өндөө байж шүү дээ. Би зур залхаад хэлж шүү дээ. Ойлгомжтой шүү дээ. Байна уу? Жишээ. Өмнөд ирээ төрөөс төрөөсл энэ хүн болчлоо. Тий. Тий болно бол тий 300 да яарсан даа шүү дээ. Ашигтгүй юм шүү дээ. За яах вэ чи? За төрөөс төрөөсл төрөөс болгоё л. Жишээ. Тас гоо хийчих юм аа тий. Хан хүртэе юу? Хүргөө. Чи зүгээр та яасан 200 оруулах гэдэг л үү тий. Амьдгүй шүү дээ. Надаа аргач хийх чинь мэдэн заа юу? Гарахч явах тий гэж. Би харуугаса бүтэн өчсөн. Аа вэж багт минь өчс. Хитэн дүүндрээ тийчих. Мөн болох гэж би яаж зовч ийн гэж. Та 200 оруулах гэдэг үү? Тэгээ дата. Уран гэ. Юу хийх вэ? Баг дэлбэт. Аа, таамаг юм биш үү? Аа, тийм байна. Надаа нэг чинь ч ус мэдэн заа юу. Татгуул. За, чадахгүй ч гэхдээ өгөөл өг өгөхгүй бол бол. Га. Өгөөлөө хийчих. За, өгөө өгөө. За, бид тэгээ найцтайгаа хоёулаа тэгээ тий. Тэгээ яг хоёулаа үз. Хоёулаа хоёулаа. Тэгээ өөр хүн амтай шавуулаад байж болно. Жингээр би зоол. За, бид тэгээ маглаа зүгээр өгөөл өг чинь. Бүрэн биш нөхөр мэн. За би чам дөрөвний чинь төлбөр өгье. Маа. Байрны төлбөр өрөөний төлбөр хоёр ууш мэд үү. За ингээд амдриад өчтэй залуу минь. Гар дэвсэ баяртай. За гэрийн эд хогшил гамтай бүрэн шүү хоёр аа. Зи юу аа баяр. Мөнхөөгөө Хэмбэ? Би яана, орцолох уу? Ороо. Хөө. Оо, за. Яан зэ дөхөнч байна? Сайн байна уу миний хүү? Сайн, сайн байна уу. За, ингээл дөхөнөд байж л байна да. За, суу наана. Тухтай байна уу? Сайхан дулах. Сайхан тохлог, сайхан байна. Ашгүй, ашгүй. Бай түрээсэж өгсөнд баярлалаа миний хүү. За, зүгээр дээ. Нэг сар шинэ гаргаж байгаа чих годомжтой ажиг төглөө шүү бай. Ашгүй нэг Ба тавхтай дэ. Да. Маа миний хөө. За цай цуу байхгүй. За яах вэ? Би нөгөө бас яах вэ? Яах яах яах. Гэс чи. За яах вэ? За за за. Юу яа? Би нөгөө мөнгө та хизээх боломжтой вэ? Мөнгө юу яа? Одоо гэн. За. Гэтэ одоо хүн авчрах юм. Тэгээд нэг чи нэг миний нэг цагийн дараа хүрээд ир. Тэгээд өгье дөхөө. 50% нь өгчихсэн байхаа. Тий, өгцөө болно. За. Хайчих нөхөө. Эргээд хүрээд ирээ заа яа. Бас яаж ажилтаа тий. Оо за. За минийг баярлсан шүү. Их сайхан байр төрөөсч гисэн минийхөө. За.
байна уу? Байна уу? Байна хэмбэ. Баяр магнаа багшаа таа байна уу? За ямар баяр магнаа вэ минийхөө? Урамгаар хөдөлгөөний өндөр. Үгүй сайн байна уу минийхөө? Сайн байна уу та? За. Яасан? Багшны баярын мэдүүлгийг авах гэсэн. Өнөөдөр ч багш нарын баяр үлээ. Ийхтэй өвчөө. Уу я багш нөгөө сар шинийн баярыг наадах гэж мартсан байж тээ. За, за баярлалаа минийхөө. Аа. Ача тийг таныг арай хаанд нэг хоол идэхөө маргааш гэдэг нь загтаа үчи хийжээ. Маргааш ороо юу? Ээ. Тэг яа минийхөө тэгээ тэгээ. Чи даах юм байгаа үдээ. Ийхтэй өвчөө. Аа за, баярлалаа. Тэгээ тэгээ. Ээ. Хаа нэг үрээд өгөө. Хаа ноцхоо багш нь. Манай гэртээ ахтар үтэй нэг жоо хоолмол игээд багшаа үдээж авъя гээ. Оо за за та хоёр чи бүр гэртээ юм уу? Аа нэг гэртээ. Оо оюутан байж уу? Тий. Оо за за за. Ээ тэгээ багшаа хаанаас ирэх үү? Багш нь хаанаас ирэх вэ? Багш нь Оо оо багш нь юу юу? Багш нь гэрээс очиж байж дэг үү? За. Тэгээ багш нь чи мэдж байгаа шүү дээ багш нь. Зайсанд 17 өрөө хаа уустаа шүү дээ. Мэдэн үстэй. Тэгээ тэр хаа уснаас ач. А юм аа. Гадаа сайхан цэлмэг өнө. Сайхан өдөр байла уу? Тэгээ маргааш тэгвэл сайхан цэлмэг өдөр үед багш нь цагаан бэнт зунаад очино. Сайхан бүрхэг өдөр үед бор тойотойгоо унаад очино мэдээ. А юм аа. Би орд сурч байгаа таньсыг одоо энэ том болоод юм гоё баян болноо. Яг зөв. Та нар сурлага эрдэмтэд сайн гарах хэрэгтэй шүү мэдээ. Цай сурхал юм бол багшгээ баян чинэлэг амтрын шүү мэдээ. За. За. Тэгээ минь өхөө тэг. Тэг яваа. Хайртай шүү үнси. Тото намаа хайртай яг хөөд. За баярлаа. Баярлаа. Яа ингэж нэг өнөгөө хаалдах батгах. Хүм бай нөө энэ мөнгөгийнх мөн үү? Хүм бэ? Би бай на би бэ дэтэн кричин хүм бай. За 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 за. За сайн байна уу? Яа гисав ин гисав. Би ямар цаар хоёутаа нэг байранд ингэж амдэрч таар баг. Хан тийм гэв юу явж явж байгаа тэгээ танаа доотлийн давхар байр төрөөсөөд орчлоо шүү дээ. За хэвэний цаа аваа дэрийг. Би сая бодож байлаа хөө. Тэгээ байн байн танаад орч ирэх гээл дээшээ доошоо шатаад яваад гоо айлэг болох юм биш үү хөө. Очоо одоо наад би энэ дээр гоолог байж яах. За аваа цайд уу юм аа мөнхө. Гайгүй сайхан байр байгаа үү? Бачгүй манаа байд их дулаахан байгаа бид дээ. За Мөнхө. Ой. Энэ ханам дээрээ хийний зургийг тавьчихав ээ хөө. Хэн байв гэж ээж аваа хоёр байгаа үү? Оо, тийм байх хөө. Хоёр бүгш сайн уу гоо? Сайн сайн. Ухаа, ухаа. Малаа маллаад байж ил байна. За илүү цаа уу хөө. За уулаа уун бүр чамайг амдрих газар тавилсан чинь би өөрөө бүр баярлаад хөл газар хөрөхгүй. Харин сар шинээс үрдэж нэг байртай болж авлаа да ямар ч байсан. Чамагаан одоо гудамжинд гарчвал яана бай гэж бодлоо шүү. Хожид намайг хүүхдүүдэд түрээсийн байранд байгаа гэж хэлвэ чи. За мөнхө. Чи тэр оюутнуудад 17 өрөө хаагуулсан да. Төөр чандирдаг гээл хотлоо ярих юм болооч тэхөө. Яа тийм бэ? Энэ хүүхдүүд чи байна. Эсвэл интернет ороод эсвэл утсаа авах гад ерөөсө эрдэм сурж байгаа хүн алах байж тэ. Эрдэм ном сайн сурах юм бол энэ багш шиг баян амьдрна гэж ойлгож болно үст тэ. Мөнхө. Чи нэг юм аингээ дуунгээ дантахарч байна. Уун яах вэ? Чамайг хутлаа ярихаар би тэр сургууль дээр чинь нүрээ хийх газаргүй болоод ичээд байх юм да. Чи ямар хамаатай бэ? Хүүхдүүд надаар жишээ аваад энэ багш шиг сайхан баян амьдрна. Эрдэм сурвал би хэлээд байгаа шүү. Би тэгээд нэг ер нь чамд нэг юм ярь юу гэж бодоод байна. Өнөөдөр хэлъя гэж бодлоо. Юу тэр? За тийм ч. Гэ чи нухацтай юм биш л дээ хөө. Мөнгө яасан бэ? Мөнгө байгаа, мөнгө яах вэ? Би мөнгөийг чинь чамд өгдөг шүү дээ. Чи өгнө гэж хэлчихэл бут цагаад өгдөг үү? Би нэг хідэгчгүй мөнгө. Цалингийн зээл аваад өгнө шүү дээ. Иш. Чамаагаан ингэж амьдрахыг харахаар заримдаа их их сэтгэл санаа тавгуурах юм да. Эн чин насаараан альберт багш хийлээ. Одоо чи минь ингэж явах цаг нэг л биш юм шиг санагдаад байх юм аа мөнхө. Чи минь одоо нэг аяг цагаан хуваагаад уучих хүн амтнтай болвол яад юм бэ гэж бодох юм аа хөө. За энэ байр чих давгүй юм аа, давгүй юм. Хаана вэ тэр цай хувааж уух хүн? Та хайгуулч хаанч байгаа л та хөө. Хайхгүй байх нь чухал юм да.
хаачны газар зург мөрөг үзээ зогсож байж магадгүй шүү дээ. Кричлиг өгөх байгаад явж байгаа юм байна. Хачуу хэвэр хахаа тайгач. Эний хөрхөн юм аа. За за тэр яах вэ? Би чамдаа нэг юм сэтгээд. За. Ор чинжингөө бодож бодож их гоё юм сэтгээд цаашаа харж ивэ. За. Өнөөдөр ингээд багш нар ийм баярын өдрөө. Насаран багш хийж байгаа чамдаа багш нарын баярын мэндийг хүргье. Сөрхийж өнцшөө нэрэ. За. За гэлээ. Гэлээ яах вэ? Энэ мэдчилэн сэтгэж байгаа ч мөнхөө. За, баярлаа. Энэ айлд орж ирснийхнийг цай болгаадах юм. За би явъя та баяртай. Гэлээ. Оо. Нөгөө цаа хувааж өгөх хүнэж олж чадлаа л да. Оо. Оо олчоо юу? Тагсан. Оо олцсон юм уу? Би мэдээг юм байна хөөе. За яах вэ? Намаа юу ч яриагүйгээ бодоор байх уу? Наа ном замаа тийш нь хайчихгүй юу да? Яах вэ? Хэрэггүй штэ тий. Намаа юу ч яриагүйгээ бодохгүй юу? Орцонд дайрлтуу цайнтай муутайгаа зөрөөд өнгөрч байгаа рахо би явъя та. Тэр цайгаа чамтай хуваагаа залгилуул яа гэм болоо гэж. Аа над та юу? Тий. Чи юу гэж бодож байна? Аа, надтай байсан юм бол шал өрөлдөөхөө. Чи мөнхөө минь дээ, мөнхөө минь. Юу огцон хэлтгийн дэ, энэ чинь хүн сандаргаад гайчих юм да нэр. Огцон гэж дээ, надад ч одоо гулгах юм бэлэг ном зум байхгүй болохоор шууд наагаа хайчлаа шүү. Үгүй чи гулгуулад хэлэх хэрэгтэй шүү дээ, энэ чинь хүнийг сандаргаад байх юм да. За яах вэ, тэгж байгаа тариугаа хилэмц. Одоо би явъя, хүүхдүүд наа чинь хүлээж байгаа. Аюу, ариугаа одоо хилчүүлээд гин чи. Гэ одоо ч хэлмээргүй л байна даа хөө. Дараа гойгоод байгаа шаардлага юу байна? Тиймээ чи надад өөр хандтай юм хандтай гин. Хан байгаа юм чи? Юу гинэ мөнхөө? Гой гой тийм. Та юу ярих гээд байна? Гой тэгж ил ойлгоод чамаг бас юу яадаг юм болов гэд. За би чамд нэг юм хэлье. Эмэгтэй хүн чинь ойлгуулж байж үнтэй байдаг юм штэ. Одоо гойгоод яах вэ чи? Би явлаа. Гэ чи хариугаа хэлж гээд. Уйлгуулж байж өгнө гэж энэ мөнхөө. Гү чи хийж гэлээ. Чи өдий насандаа нэрээ энэ эмэгтэй хүнийг ойлгохтойхон гуй цураач ээ. Ингиж чамшиг гуйдгүй юм мэдв. Тэгвэл юу яах вэ? Би маргааш орой юм хүн бэлдчихэ тэгээд хоёлаа манай суугаа тэгээд би чамаа гуугаа суучих. Зав үгүй завгүй. Яах вэ? Бодож байгаад зав гаргуул. Гү чи зав гаргачих л дээ. Ээж аваа намайг хүнтэй суугаа загнаад байна шүү дээ. Ээ мөнхөө минь дээ мөнхөө би. Өдий насалчгаад ээж ав гэж яриагаасаа ичээч чи ичээч. Чи ичээд ах ямар юм бэ? Хөөе одоо би тэгээ жоохон хүүхэдтэй амьдрах уу? Оо хүүхдэг чичээ би чамаас хоёр ах штэ гэж. Хээ чи хоёр насаар ах ч гэлээ гэсэн 20 насаар дүү юм шиг тэ нэг зам замдаа гарддаг шүү заа юу. Би явлаа. Гү чи тэгэд? Гү чи хүн эмэгтэй хүн явлаа гэдэг ах чинь гуйж мууж байгаа юм бол болцоонд өрч мөрч байх юм бол гаргаад өгөөч сураач ээ сураач. Би чамаа гаргахгүй чиш оруулах гэж гуугаад байгаа шүү дээ. Хөөе. Гаргаж чи гэж байна. Гаргаад ий. Гэрлээ. Гэ гэрлээ. Маргааш оройд талаад төө. Гэрлээ. Юу бэ юу? Азналтай шиг байж өгч. Нэг ингэж нэг эмэгтэй хүн амьдний гаргаж өгч мөрч сураач чи одоо. Би чамаас гооч биш үү дээ. Би чи юм нас их төсөөрсөн байх шүү дээ. Тэгээд одоо маргааш манайд нэг хамтдаа сайхан суугаад би чамааг өрөөд байгаа шүү дээ. Зав үгүй мөнхө. Би зав үгүй эмэгтэй хүн. Зав үгүй чадахгүй. Тата намайг уучлаарай. За за тэгээд хитэн цагаас юм дээ. Ашгүй зөвшөөрч байгаа юм уу? Би тэгвэл цагийн хилээ хийдэг. За яах вэ чамайг л гэж зөвшөөрч байгаа юм шүү. За гялалаа. Баяртай хөө. Урагтай бож оч. Гүй найз энэ амар их мөнгөний өрөнд очиод байна. Бүр амар ихээ. 20,000-аа 20,000. Ти чи надад тусдал та би чам тусалж байсан шүү дээ. Гүйж шүү дээ би чамаас. За, миний найз тусалж чадхгүй. За, тэгэл дээ. А за. За. Яаж юм яг юм болчихоч.
ийм утсаар ярьдیں үү тийм. Ийм ажиллахгүй утсаар ярьдیں үү? Тэгтээ тийч удаан ярьж байгаа чи. Чи ямар өөдгүй юм бэ? Би багштай ярихыг ярьсан. Чи мөнгө олж ширээ засах юм чи билдэг гэсэн. Гэхдээ явахгүй байгаа чи яах юм бэ? Ингэж ч дүнгээ тавиулах юм. Одоо яах юм бэ? Багш ярих юм шүү дээ. Ямар нэг юм хийчих. Юу гэдэг нь эргүү юм шиг ингэж. Багш хоёулаа бүжиглэе. Вайсмас эргэн байж яах вэ? Гэтэл балаараа тагаж. Гүйгүй. Чи дуудаж чадна үстэй. Хатахгүй чи өөрөө дууд. А тууд хөгжим дараж чадна үстэй. Хөгжим? Хөгжим бол дараа шүү. За ямар? Маягт фон. Яаж дарах вэ? Зүгээр ингээл дарах чинь штэ. А за 90 гот бүжиглэе. Тэгээ дарах цаг зойо. За. Хүн шаар юм да. Яах вэ? Хөш одоо яах юм бэ? Олтоо гэж. Өөсөө 40 мянган цаас байх туг нь тансаг юм хийж тээ. Арах боллоо. Ямар? Айл хүний амь нэг гэдэг шүү дээ. Тэгээд энэ айлаас мөнгө чих. Тэгвэл чи чинь тэнийг юм уу? Чиний энэ айлын хүнийг таних юм уу? Энэ айл дүр ямар хүн байдгийг мэдэх юм уу? Мэдхгүй. Сүүлийн 2-7 хоногийн талаар ямар ч амьд хүн харагдаагүй. Надад бас нэг арга бай. Мөнгө зээлгүй. Дээж. Биш яах ч нөгөө байжээ. Удаа чи төгчөөд байгаа юм шиг үгүй. Тохоо аа зүгээр л гарчих. Багада янз бүрийн хийж явахаа шүү. Хүүхүү. Монголх цай. Биш хүн ороод ирэхэдээ хөөе. Харагдаг үгүй дах хүн ороод ирэх үедээ их юм. Хүн байна уу? Хүн байна уу? Хөөе, хүн байна уу? Биш хамаг ингэж орж болж байгаа юм уу та хөөе? Хаач гэдэг юм бэ хөөе? Тэми юу гэсэн юм бэ? Одоо ингэ байж идэх хүн ороод ирэх юм. Сүүлийн хэдэн 7 хоног ерөөс юм баг амьд хүн ирж байгааг харагдаагүй үсттэй. Үгүй ч тийм л дээ. Баяа л байна. Багшиг орой 7 цагт ирнэ гэсэн шүү дээ. Тий. Энэ өрөөнд төлөгээ тавьчих. Яах юм бэ? Ямар амаатай хоёроо тэгээд хоосон матрас дээр багшиг өрөх юм уу? Ямар амаатай айста хүн байдгүй юм чи тийм биз дээ. Үгүй ч гоё юм байл та тий. За тий тий. Яа тий. Ямар бат? Янзяа гэвэл дөө. Тийм үү аага. Бид нэрт одоо муу өрөөг шахчаад энд дэ гоё өрөө мөрөө өгсөн юм биш үү, тийм? Энэ өрөөд дарс уу зүгээр үхгүй юу? Ой, яач гэж байна? За, байцгаа чи. Цагаат дэ авсан. Тавгийн чи. Ус унта. Та юу хэрэгтэй вэ? Та энд юу хийж байгаа юм? Бид хоёр гэртээ байна. Аа? Гэртээ? Тий. Юу яриад байгаа юм бэ? Та зайсан гас өрөөд рүү. Ямар зайсан? Гөшөөтэй зайсан? Бензерээ өрөөд рүү багш. Цагаан бензерээ? За багшоо. Хаач бүр цагаасаа ирт өрөөд ирлээ шүү дээ. Энэ одоо тэгэд манай гэрэл тарж байна. Тий. Манай аав ээж авч гисэн юм уу? Би тэгээ найзыгаа хамт байдрж байгаа. Суул та багш. Гэртээ байгаа юм шиг байгаарай багш. Йоо. Заавал цо. Йоо, гуруула гарч ресторан орохоо хөөхдөг те. Зүгээр зүгээр хааж тавш. Манайх битээр хоол онд мондоо. За хөрчилж юм байна уу? За тийм. Ой, минийхөө.
За багшаа сайн сайхан юу байна? Оо багшны яг ажилдаа хийгээл. Би тэ нөгөө таны хичээл дээр дүнгийн асуудал масуудалтай тэр мэрийгээ бас тэгж байгаа ярьд юм уу бэ? Маа багшаа ундаа. Нада яхан. Эргөө зүгөөс тэ багшаа тань зориулж авсан юм чи. Болохгүй багшин газ таунд байгаадгүй тий. Газ таунд байгаа. Тавс тавч юм хөө. Оо зүгөө зүгөө. Бид нөгөө газгүй юм даа. Хөөй. Яхан хөөй. Гүй зүгээр багшаа тань зориулж авсан юм чи. Хаашта яхан. Хөөй гай. Яс багшаа. Оо хөөй. Маа багшаа. За юу энэ газгүй юм даа. Би их сайн гэсэн шүү. Яхан яхан. Одоо юу яйда гуруула гарын эндээс. Гүй багшаа таасгуул да таа чи яагаад байгаа юм бэ? Би дахиад юм байна уу? Шавинд даа чи ингээд яхан. Маш газгүй юм даа. Энэ их сайн штеп. Эй хөргөө зодлаа хийлээ. За өцгөө. Маа багшаа аруул итгөө. Аа өөр юм байна. Цаагаар чи юу байна? За гэж хараа. За өцгөө. Багш идэ амс. Да баярлалаа. Томаргаш цагаан сар гээд ээлэг нэрээ. За. Би төрж одоо. Багшаа. Маа чихэр итэрэ. Гадаадас ирсэн чихэр ээ. Америкаас. Гой чихэр ээ. Яас бэ багшаа? Та идэ идэ амс өрөө. Та идэ багшаа. Мокро. За багшны явах байх. Нэмэргүй байдлаар амжилт чинь даа ингээд тийм бай. Сайхан амжилт тийм бай. Гичээд энд яагаад төртлөг аврал орж унтдаг. Маа багшаа. Хям тод. Одоо бодлоо минь. Одоо юм авчираад явах хэрэггүй. Одоо бууз тавьсан байгаа. Бууз тавьдаг. Бууз аа. Тий. Оо бууз байна уу? Байна. Аа тэр жимгцэн байсан үлдсэн байна л да. За багш идэмс. За явах багшин зүгээр. Уна гоштой зүгэл дээр хам ам тавьд идэлтэй гоштой юм шүү дээ. Одоо наадхаас яах юм чи ямар их жоод чи хэрдээ шүүд юм уу штэ чи. Багша мантуун бод яа. Мантуун бод нагта. Да багш. Идэ чи багша. Зүгээр багшны идэхгүй байж. Бачаа. Бид чи ингээд явах таа басна юм эцэгхийн боёо сайхан амтэрч гин өө. За багшта. За тэгээд одоо удахгүй сар шинэ болох гэж байна. Аа тэгээд энэ гарч байгаа могоо жилдээ шамдартаа эрдмийн өндөр амжилт хүсье. Баярлалаа. Өөрсдийнхөө гэр орнд дайсанд баярлалаа. Энэ одоо ууг нь бол хүний ямар хүний дайл гэдэг үг юм уу хаа? Тийм ээ? Үгүй. Ухаач тээ. Манай моёмь өвөө байнга цагтдаг байсан өөр юм. Тэ манай моёмь өвөө хоёр. Энэ үү? Айтхри. Хоёула нас урцсан юм уу? Аа. Хоёула нас урцсан. Өвөө мань арх болж яваад мотоцикл таамхалтад нас урцсан. За. Одоо энэ тухай яриад их одоо. Эмийн мань араас тус хав. Юу одоо энэ тухай яриад байгаа. Наа чи хэрэггүй. За болий. За баярлалаа. Багшны ямар уух вэ? Вэ уучлаарай багш. Одоо. Вэ ямар мат юу? Юусоо багш явлаа. Аа багш байж. Байж л да багш. Гү яг таны төдөө. Одоо бол миний төдөө. Аа нараа дарсчихсан багш. Та суулдаа багш. Ээ багш. Аа. Ахсри бая маргаас цагаан сар гэж шинэ бид зэтлээ чи та нар. Вэ ямар амт юм бэ? Өөртөө л ууин штэ. Өөртөө л хэлэх багша. Зүгээр. Багша. Билэг. Надд. Тийм. За баярлаа. За. За энэ ч одоо яасан үдсэн харсан ном төвтэй. Та уншсан гой гой битсэн байж дээ. Оо за. Хөш. Хойло багшна дууд дууд юу яа. Тэхүү яах юм бэ энэ хажуу айл дээр доо байлаа. Зүгээр ээ ямар хамаатай юм бэ? Хөрхөн бордог мороо хүндий хоолоо сах та таны төлөө багшаа. Багшаа. Оо би багшид видео өгөх гэсэн марцсан байна. Юу вэ? А? Багш. Шавин тань зориулж авсан яа. За. Энэ одоо зүрх сэтгэл мэднэ мэдэн багш наа. Тэг байдэн шүү. Та бид өрийн зүрх сэтгэл байдэн шүү гэж багша. Энэ мөнгөн аягтай тэгээд бас хоосон юм игээд яг үү те. За гэлээ. За миний өгдөд. Одоо болдоо танаас яа. Нөө багша гой таны дайлуу дайсан чи дайлаа л да. Ээ чи бас гэж. Амдахгүй. За. За багша маа. Одоо багш надад бас. Юу болно вэ? Та одоо шамныхан бичээ зүгээр ингэ болохгүй шүү дээ. Бас эдээ үүд амсал та багш ах багш. Та нар одоо ингэдэд юу яач одоо ингэ. За сюрприз. Яа! Гэж унац. Маа багш ид маа багш. Гүн лач болохгүй. Цагаан сар. Цагаан сар юм. Вэ харин ди бид цагаан сарын юм яг өнөөдөр хааштай ингэ тийм шүү дээ. Өө чи наатга бити асах зүтгэж байл та чи хайш бай. Оо чи ташаа байд. Хайш бай. Замаа. Чи байж тааш.
go to the beach, each, let's go get a wave. They say what they gonna say. Have a drink, clink, found a Bud Light. Bad bitches like me, it's hard to come by. The Patron, oh, let's go get it down. The sound, oh, yes, I'm in the zone. Is it two, three, leave a good tip. I'ma blow all of my money and don't give two shit. I'm on the floor, floor. Я тебя бы, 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 Тэ янжин толом готгон бишаа дамдаг толом биш янжин толом тэ янжин толом тэ 3 1-р орц 3 дахь би 18 тод миний хурдлаа ямар нэг чи багт толом ба янжин толом гэдэг хурдл хурд бууд үзэй да орчин гут хоёр гид хөөгд гаргаш юм дөө төмшүүлээрэ миний хөө багаар дүнгээ яаж тавиулах юм бэ хөөе А я тавьсия. Жохон жох айх уу? А? Айх уу? А? Ошиг орж байгаа юм байна. Чи надад хөл гараа. Яг гэдэг юм. Яг гэдэг юм. Өөрийнхөө гэж хүн яаж байна вэ? Хамаагүй үстэй. Баа, ошиг баа үү дээ. Маргад. Яаж яав танаар? Яаж таа? Ошиг багш. Бид зүгээр бидээр ахаад маргааш хурдтай авчир багш. Наста хүн нөгөө нэг цагаан сарын боомон хугалт гэж жоохон хэцүү байд юм шиг байгаа юм. Тийм ээ өглөө. Ха? Йоо гоо ха? Тутаад чи. Яаж шүү цагтаа. Шүү цагтаа. Цагтаа юм уу? Ямар цагтаа? Та сай цагтаа гэсэн юм шүү. Үгүй. Та зүгээр таймагш. Нараа хийсэн зүгээр. Зүгээр зүгээр яаж чад. Та тайм аа хав яж гараа. Яж гараа. Юу хүн байдгүй л яах вэ? Амрын гэрээ дуудлагын дагуу явж байна. Оо сайн байна уу? За яагаад гэвэл энэ настай хүний айлд дайрч орж ирэв лээ. Тоглоом тахгүй гэж юу болоод байна? Яасан дураар өнөхтүүд танаа? За яа гэвэл төвдөр очиж очрол аа лээ. Битээр айлд дайрч орж ирэв гэж би яарад байна. Цагтаахан эн чинь манай гэр шүү дээ. Аа? Манай гэр шүү дээ. Бит хоёрын гэр уухгүй юу? Та хоёрын амьд юм уу? Тий. Энэ чинь танаа гэр биш үү? Энэ танаа гэр биш үү? Биш. Манай багш чинь зайсанд байдаг аахгүй цагтаахаа. Зайсанд аа. Тин. Гүч сайн нэг настал хутцсан да. Бид нар насгүй. Насгүй гоо. Бид настаа юм байсаа. Загараа аа. Үе цагтаха. Юу гэж бидээ гэрээс гарах юм бэ цагтаха? Хайсан дуу таган биш үү? Чи тэгээ 18 дуутаа мөн бидтэй. Мөн. Тэгээд. Гү та дуудсан юм биш үү? Ой. Би юу? Тэ. Чамаагүй. Уу. Хайсан бич үү? Бид дуудлаа дуудсан да. Та айл андуурч байна цагтаха. Загаралтай л нэг хаа юм л гацаач та тэгээд. Гаралтай би дуудлагаар хийж явж штэ. Гэхдээ нэг нь гацаач гэж энэ гэрт одоо илүү хүмүүс чийлгэн дээ. Тийш тий. Гүтэн хэн дуудсан бэ? Бид нар дуудаг цагтаа. Хайшийн толон тэгээд гарч удаа. 68 дууд мөн биз дээ. Мөн. Ямар хөлөө замраагүй танил та нар. Идэ амс. Хайшийн. Энэ юм уу ямслаа шүү. Ямслаа. 18 дуут мөн үү? Мөн. Мөн дөө. Ямар сонин цагтаа байв те? Харин тий. Та дуудсан юм уу? Гүү. Ямар сонин цагтаа? Аа дандуурсан байх. Аа дандуурсан байх. Тийм. За одоо юу вэ? Энийг хацагсаа чи хоруулах гэдэг бол. Өө ин жоох уу. Хүч уу хань юу гэж найлах чи гэдэг. Өө чи чанд хөргөч юм бага. Одоо хөргөч юм. Би наа уу ингэ. Хавэр хөргөч юм. Яад юм бэ? Доктор мөн аа. Та наа гэж. Вэ яад юм бэ? Суултаа багшаа санаа зовдохгүй шнэ сул аль халах
Ашгүй цагтаа. Тэгэ нураач та. Энэ манай шав нар. Аа, сайн байна уу? Энэ манай гэр бүлийн хүү. Үу тийм. Тэгэ багшийн гэргий. Тий, би эхнэр нь байгаа. Маа багшийн. Сайн байна уу? Хин бэ лээ? Йоо, чулуун зэтгэл. Хин бэ лээ? Чулуун зэтгэлтэй. Алдар. За. Сайн байна уу? Айдаа хувцаа хөө. За. Хөөш, магна, магна. Үй, багшийн эхнэр ирчлээ. Оо, за, бүр гоё юм болж байгаа юм байна шүү дээ. За, сайн байна. Сайн байна уу та? Хин бэ? Та хоёрч би энийг таних юм уу? Юу хийж байгаа вэ? Ох. Багшаа би хотлоо ярьсан юм аа. Энэ миний байр биш. Энэ их чээс түрээлсэн юм байгаа. Тэгэхээр харин тийм болчихлоо. Аа. Тэгэхээр багши авгаа гэсэн үү? Тий, багши чинь эхнэр واخгүй юу би? Тэгэхээр чи одоо багш битээ дүрээгөө түрээлсэн бол таарч гин үү? Тийм биш үү? Багш чинь мдээгүй юм аа. Би та хоёр түрээлсэн байхгүй юу? Тий, би мдээгүй. Тий, багш чинь бол мдээгүй. Би түрээлсэн шүү. Аа. Юу мэдчихээ авчир таар. Хэр жан бол? Өнөөдөр яаж байгаа? Яаж ачаад төдөг юм чи? Яа, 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 энэ шатар явсаар амсгадлаа. Сайн байна уу миний хөө? Сайн байна уу. Мөнхө байгаа юу? Байгаа штэ. Та яаш өргөж? Оо, за за. Зя. Та яаш өргөж? Оо, сайн байцгаана уу? Олуулаа байгаа мó. Би чамдан гарийнхаа цайг чанаа бэрлээ хөө. Зя, сайн байцгаана уу? Миний хүүхдүүд цай ууцгаа. Аа, сайн байна уу? Яа, на Макси нуаа нороо дэлцэн. Гоч. Тэнд хүн чинь юм байна те. Юу, би мөнхөгийн эхнэр нь байгаамаа. Сайн байна уу та? Юу гинэ? Эхнэр нь? Макс гардуулцаа. Одоо ч та бууцаа. Мөнхө энэ юу яриад байна аа? Юм л яриад байна. Оо, чи Оо, бүр ийм байсан юм мөнхөө. Оо, за за мөнхөө. За яах нь вэ? Чи надаар тоглоод байна уу? Дурлал надаар тоглоод байна уу мөнхөө? Би яв яв. Мөнхөө гэрлээ ийшээ сууж би чамд тайлбарлаад өгье. Юу тайлбарлал нь? Одоохон. Үгүй чи ядчихад ямар ачаалттай өдрөө гин чи. Гэрлээ ийм болсон шүү. За сайн байна уу мөнхөө? Сайн байна уу? Сайн. Юу, манай ихтер байна уу? Ахын байраа түрээсчэд бөө баяр явж гин аа. Хөө юу яриад байгаа бэ хөө? Уучлаарай. Яа сайн байцгаана уу? Хөө асаа байж тайм болоо юу болоо. За хинэ. За нэг хороол ийдтэйс нэг өрөө байраа. Түрээсэлчээд мөнгөний дансандаа ичээд ирлээ хинэ. Хүн андуураад байгаа юм шиг өрөө. Аа. Гүчи чи миний хань л. Юу яриад байгаа?
Миний хань энэ вэ? Аа? Багшаа зөвхүүлээ чи. Хүчтэй байгаа гэдэг чи. Гэхдээ би чинь чамайг хавцуулсан чи миний хань мөн биз дээ. За яг та тэгэл урд нь суудсан байжгаа сайн энэ үнтэй суудлаа штэ энэ чи. Багшаа зөвхүүлээ чи. Юу болоод байна? За байж гараа. Би одоохон тайлбар. Тэгсэн нэг жоохон сэтгэлтэй бол явчлаа шүү. 18 тоот гэж дуудлага өгчөө тэгээд үгүй энэ гэж хүрийгээ та. Оо бүрийнхээ олоолаа болсон. За энэний учрыг олноо. За энэ байрны эзэн аль босоо. А би юу байна. Та юу? Тэ. Тэг бид хоёр бас. Хоёр юм учраас энэ байрыг түрээс. Бас тэг. Та юу юм? Эхнэр нь байна. Хэний? А? Юунд нь гайхт юм? Манай нөхөр энд байна. Тэгч надтай юм байна. Хоёула ч ихсэн мөнгө төлөө бидтэй. Бид хоёр ч ихсэн энэ байрны эзэн юм байна. Өөрийн байрны эзэн та нар юм уу? Тий. Намайг чи юу болт? Осооч. Юу яах дууцсан байна маа? Гүм их байр чамагийн дууцсан. Хэд дууцсан? Тэ би яагаад энэ дууцсан? Мэдэхгүй. Юу болоод байгаа юм бэ? Би байрны эзэн хэм юм бэ? Би. Яагаад байгаа юм бэ? Гүй яагаад таныг чамаг хин дууцсан юм бэ? Хин дууцсан. Яаж ирсэн? Гүй яаж ирдгийг залхал ирэн штэ ч. Гүй чи энэ юу ч юм. Юу ийдгээ би дуудлагаар ирсэн. Галтгаа төрөсөлч юм идэв. За болиороо зурдаг юм. Өөртөө гой гой өрөөгөө төрөсч над дотоо галтгаагаа шахахдаг. Гүй яагаад толгой ирвэл ингэ толгой эргүүлчихэд байгаа бохоо таамар чинь. Яах гэдэг юм бэ? Толгоогоо эргүүлэхгүй ажиллаа хийж тэ минийх. Гүй таамар чи эргүүлчихэд штэ чи би яах чирсэн. Хин дууцсан юм. Яаж битгий чамаг яаж ирсэн? Хин дууцсан бэ? За байж гараа, байж гараа. Нэг тийм настаад бүдүүндөө баригдсан хоолойд юм уцсан. Би бол одоо хоолой гэсэн санаа шүү. Дуу. Байна уу? Шүү. Байна уу? Байна уу? Биш, байна уу? Биш. Байна уу? Байна уу? Байхгүй шүү дээ. Тэгээ н яагаад байгаа юм чи байхгүй шүү дээ тэр хүн чинь. За миний хүүхдүүд бүгдээрээ тайван бай. Миний хүүч тайван бай. Их чинь уцрын нолоод нэг юм хэлээд их яа. Суцгаа. Бос. Энэ гэр дотор нэг илүү хүн нь их чинь байна. Юуны төрөнд их чинь явъя. Явхаасаа өмнө би энэ хүнд нэг 2-3 үг хэлээд гээ. За мөнхө. Байрнаас олж хүнтэй суучихвэл өндөгөө байртай хүн байсан шүү. Тийм учраас чиний амьдралд сайн сайхан бүгдийг хүссэн ёроо. Чамд бол сонголт байсан шүү. Баяртай хайрлаа. Гэрлээ би чамд. Тав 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 тав. Тэгэд чи юу хурдан тавьдгий? Ээжээ. Юу ээжээ чи? Байц байц байц. Таны ээж юм. Тий. Юу яриад байгаа юм? Ингээд толгой яриад байгаа байхгүй юм чи. За мөнхөө. Чамайг бодож явсан миний сэтгэл хөөрхий дөө. Баяртай. Гэрлээ. Чамайг бодож явсан миний сэтгэл хөөрхий заа юу? Өөдгөө муу амтэн чи. Зааж гараа, зааж гараа, байж гараа, зааж гараа. Бачаа битэн амаа гараа толгой эргүүлээ. Одоо энэ бол байрны эзэм шиг гараа авчлаа шүү дээ, тийм үү? Тэгсэн үү? Тэгсэн. За, байрны эзэм би байна. Энэ танай гэр юм уу гэж? Энэ өрөөгийн хүнээс төрөсөл суудаг юм. Харин та хоёр миний ямар намайг биш хөөхтэй айл авчлаа шүү. Миний хүү танай ихнэр над ямар ч хамаагүй шүү, ойлгосон. Бараас тар шинэлэх гэж байж байгаа тийм. Би худлаа хийснээс боллоо. Би энэ шавь нартаа зайсан амьдрэлтгээ хилчхээс хамаг хэрэг болж байгаа тэр байхгүй юу? Ийм байхгүй дээ. Йоо, намайг өргөө өгдөө. Миний суухч байгаа хүн гараа хавчлаа. За, намайг уучлаарай. Эхний чинь чи бид хоёр хамаагүй тийм ээ. За, баяр магна. Чи надад тав тарай янзтай шүү. Маргааш сар шинэ болчих чинь. Тэр ээж аа хоёр амьд байгаа шүү чи. Үгүй яах вэ? Тэсэм. Тэ энэ гэр чи тайрын гэр мчлээсэн биз дээ. Яг ч утлаа гэж хүрээ толгой эргүүлж танд толгой мчлээ гэж. Мөн л дээ хажуудлаг нөрөө түрээсдэг байхгүй. Тий. Өөдөө тэр хажуудлаг өрөө орлоо. Яг ч дураараа очирдэг хүний өрөө. Багш өрсөн шүү дээ. Бам. Бас. Бас яаж очирсэн та яа. Юу агнаа чи чих гэл онгоо. Юу яриад байгаа юм бэ? Өвчлээрэ хоёроо. Өвчлээрэ. Надад хинтээ.
та гурав ойлгохгүй. За, аваач. За, тэглээр энэ чинь тайрын гэр юм биш үү? Өндөр ингээд учир нь олчих тус хайрын тэглээр сайхан байна. За, маятай амстай. Баярлалаа. Тав. Өчөч. Айлын гэр хамаг үү? Яви. Оо, тийш. Юу аа? Юу, энэ манай гэр биш ээ. Энэ айлд байгаа бит хоёр. Оо, тэгээ тэргээ эртгэлэхгүй таарч удаа нөгөө. Биш үс юм уу? Биш, биш, биш. Зоч гөр гар гар. За, явлаа, явлаа. За, өстө уучлаарай гэдэг. За баяртай минь. За сайхан шинээр. За сайхан шинээр баяртай. Эртний хүнээр ингэж тоглоом бичи. Би ч бас санаа ажилтаа үгүй. За. За баяртай. За баяртай сайхан шинээр тэгээ битгий хүнээр ингэж тоглоом хийж гараа би ч бас санаа ажилтаа үгүй шүү. Юу болоод өнгөрч юм уу? Хэ? Энэ цагдаа чам бүлүү цагдаа юу гүйв ээ? Тийм. Бүр толгой ярим бүлий ачлаа. За тэр явах бай. Ани хоёр нөхөртэй бол бас зүгээр юм уу? Юу? За тавс юм аа. Битгий хүнээр тоглоом хийж гэдэг. За хууцсандаа явъя. За тийг хууцсаар явъя. За, хой, заатын гэрээс гараад хөөс. Хой. За байлаа таараад байж болох юм байна. Байлаа. Би нэг ажилт дэвш. Хой, гараад. Чи би ганцаараа байна. Let's go to the beach, each, let's go get a wave. They say what they gonna say. Have a drink, clink, found a Bud Light. Bad. Миний хүүхдүүд идэв шүү. Сайн хүүхдүүдээ, сайхан халуун буцгаарлаа идэцгээгээрээ. Идэж байна. Гэ хүрээд идэх нь овоогид да идэж байна. Маань цагтаа ахтаа анх нөгөө дуудлага өгчээр танилцаа тий. Өстөний бүтсэн шүү. Би өөдөө чинь хэрэгжих гад нэг бас гээд, нэг суу гээд яваа. Би бүр аа багшиг орд таны нуураа гээд би бичсэн. Уу багшаа. Юу мэдээ гарч байгаа юм шүү. Гүү яа, нөгөө нэг. Сагар болсон маань. Сагар болсон. Ингээд одоо хоёулаа мартах гэж байна шүү. Хаврын тэргуун сарын шинийн нэгэн өдөр Монгол улсын ерөнхийлөгч цагаагийн элбэгд орж салбартай мандалан ажилласан тэргууны хүмүүсийн гавья зүтгэлийг өмлөн төрийн хайр гişгэ хүртэлээ. Боловсролын салбарт үр бүтээлтэй олон жил ажилласан эрдэмтэд сургуулийн багш Жижир Догийн мөнх сайхныг Монгол улсын ардын багш цол тэмдгээр шагнасан юм а. За энэ халуун хоол эдцгээ хөөгдөв. Ихи хийж үтэхээр ийм л сайхан байгаа юм да. Өвгөн чамтай баяр хүргэе. Одоо миний өвгөн энэ хүүхдүүдтэй нэг сайхан үг хэлсэн дээр юм биш үү? Тэнгэлгүүд аль түрүүнээс. За юу? Урд хурдхан барьцгаагаар хөөгдөв. Бид нар ямар айл уух штий. За тэгээд одоо энэ тэн ялсан хэмээх усан могоо жилдээ. Миний хүүхдүүд элгэрээ ин хамаглан төрлөөрөө төвшин амглан эхийг үтээж аз жаргал сайн сайхан явж гол нь эрүүл байхыг багшийн зүгээс хүсэн өрөөж байна аа. Энэ сайхан жил гарахад ч одоо багшд нь олон сайхан очил тохиолоо. Тэр хайр хишгээ хүртээлээ. Бид хоёр ч одоо олон жил сайхан уурх гэж байл нэг гэрд орж явлаа. Үнхээ давтаа юм. За тэгээд за. За хатуураа явчихлаа. За тэгээд бүгдээр хамгийн гол нь эрүүл ингшүүдээ миний хүүхдүүд. Аз жаргал үсэ. За. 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 Энд бүгдээр сайхан идэх. Адивэн хоол. За цааш талцсан юм. Аа. Гоо гоо and don't get I'm on.